Сайн байна уу? Намайг Цагар Сүрэн гэдэг. Хөрсийн баяраар Сондөр мэд мэлгээс уусан азтан бусандаа баяртай байна. Өнөөдөр зогтдох хагалгаанд орох гэж байна. Орсны дараа үр дүнгөө хуваалцсанаа. Эмнэлгийн хамт олондоо баярлалаа. За, манай өнөөдрийн үйлчлүүлэгч маань 51 настай хүн байгаа. Тэгээ манай үйлчлүүлэгчийн нүдний гадна болон одоо дээд зохины хэсэг маань маш их өмжиж суларч өгсөн байгаа. Тэгээ тийм болохоор бид нэр одоо хөмсөг доогуур дээд зөх хориг хүмс заслыг хийн. Ингэхдээ хөмсгний доогуур заслыг явагддгаар онцлогтой. Тэгээ манай хагалгааны давуу тал нь юм бол бид нэр энэ нүдний дээд нүдийг тойрсон цагир булчингаас яс дээш нь өргөж ясны хаслыг бэхэлж өгдөгөрөө давуу талтай. Ингэх юм бол үр дүнгээ илүү удаан хадгалдаг онцлогтой. Аа, мөн цацраг үрчлэлийн болон нүдний гадна болон ингээд дээшээ өргөж өгдөгөрөө юм давуу талтай хагалгаа байгаа. За, би 21 хоногийн өмнө дээд зөх татгаалгаанд орсон. Тэгээд үр дүнгөө хуваалцах гэдэг Сондөр мэд эмнэлэг дээр ирсэн байна. Миний дээд зөх бол айгүй хөвжилттэй, хар хүнцэг айгүй муутай болцсон байсан юм лээ. Мэдээгүй хаалгаанд орсныхаа дараа өсөлттэй юм айгүй гоё болчоод, тэгээд өөрийнхөө айгүй гоё болсныг харсаа. Тэгээд Сондөр мэд эмнэлгийнхээ хамт олсонд баярлалаа. Ажлын амжилт хүсье.